Водкогоор арчаач гэлүү, водкон дүрээч гэлүү, эсвэл яг нэг ийм тэрког авандаа гэж бодож ирсэн чи ирчлээ. Шилийн юм шиг харагддаг тэрко. Ганцхан ярьсан мартыг хасах 20 юм доо. Яах ч үгүй. Хамгийн гол нь ганганаа алдахгүй. Шилэн тэрког чи нөгөө Орос охтууд өвөл бүр хасах 30 40 юм ч гэсэн. Өмсдөг гэдэг юм да. Водкогоор арчаач гэлүү, водкон дүрээч гэлүү, эсвэл хөлөө бие гуяа водкогоор арчаач гэлүү юм тааш гэж үзнэ. Гиснээс өндөр Орос охин шиг хувцалж үздэг юм уу? Энэ шилэн тэрког өмсгөлтэй би ч одоо Монгол хүн шүү дээ. Доор дээрээсээ даарч болохгүй. Perfect body, За, бүр яг л шилэн тэрког байд юм байна. За, одоо тэгээд энэ дээрээ юбка өмсөөд корсет өмсөөд гэж байна. the copy, yeah, baby, I'll see like how Йоо ёо, за. За, одоо гутал. me on me. Minute, minute, minute more. Look me, I know you want. Lot of letters on the floor. Look me, my eyes, my pearls. Sexy. Орс юм шиг харагдахгүй л юм байна. Надаа юу гэдэг вэ? Энэ маань ч надад квэм олон жил авч өгч шүү дээ. Ингэж л авч өгч ирсэн. Энийг малгай цалгаан янз модны үстэй хадгалахдаа буу хадгалаа. Одоо тэгээд ингээд дөрөв жаалчуур. Даруул ингээл. Дарахгүй бол ингээл.